За сайн байна уу? За энэ удагийнхаа лайв-ыг чинь үргэлжлүүлэх гэж байна. Чехэд юу анхаарах ус сэдвээр лайв аа чехийн тухай мэдээллийг тайдтай цаг алдалгүй уулын хөргөхийг маш их зорддог. За тэгээд ажил төрлийн шалтгаанаас болоод янз бүр болтголоо цагийн хугацаа бол тийм ээ. За тэгээд та хэдийн маань ажил төрөл сайхан амжилттай бүтэмжтэй байна уу? За сүүлийн үед ерөөсөө энэ гэр бүл нэгтгэл зорилгоор дандаа хүмүүс Монголоос ирээд удаагүй байгаа хүмүүс ерөөсөө жинхэнэ нөгөө чадар болно гэдэгт болж байна. Хамгийн гол нь гэр бүл нэгтгэлийн одоо ингээд эхнэр нь юм уу нөхөр нь төрөлөөд ирсэн байхад одоо яг ямар ямар материал бүрдүүлдгийг ямар хугацаанд болдгийг хэлэхийн хэдэн төрөг байх ёстой гэхийн одоо янз бүрийн мэдээж хэрэг асуултууд байгаа. Дөнгөж ирсэн хүмүүст маань мэдхгүй чадахгүй хэлгүй хуулийн мэдлэггүй. За тэгээд дандангуу тухайн үйлдвэрт нь одоо ирсэн нөхцөлд одоо бас тэр болгон орчуулагч бас хангалттай орчуулагч нар байдаггүй. За орчуулагч нар байсан ч гэсэн нэг үйлдвэрт одоо их олон Монголтой нөхцөлд ганцхан орчуулагч бол хаач хүрэлцдэггүй. Тийм учраас бас эгч бас тетэртэй бас нэмэр болох уу гэсэн юм үднээс юм лайвуудыг хийдэг штеп. Тийм ээ. За тэгэхээр гэр бүл нэгдэх зорилгоор одоо сонирч байгаа хүмүүс миний лайвыг одоо бүр наашаа сайн анхааралтай тогтоож сонсороо. Энэ тухай бол маш дэлгэрэнгүй маш гоё постиг би дээр тэр чехэд байгаа монголчуудын групп дээр бас мянга оруулсан байсныг би бас үзсэн, хэрэглэж бүр авчирсан. Тэгэхээр тэрийг бас та дараа нь бас уншаад ингээд ерөнхийдөө бол яг л нэг зүйл маш зүг зүйтэй маш гоё пост хийгдсэн байсан. Тэрийг бас та нар олоод өөрсднийхөө компьютерт татаад авчаарай бүртээ. За ихчлэн нь хувьд бол Монголоос чехэд ирээд ажиллаж амьдарч байгаа хүмүүс маань гэр бүл нэгдэх талаар их асуудаг тийм. За тэгэхээр миний ярих гэж байгаа зүйл урилгын визэнд ямар ч хамаагүй шүү. За энэ бол ерөөсөө урилгын виз бол тусдаа бас асуудал. Тэгэхээр хамгийн гол нь эхнэр нөхөр нь ирчээд эхнэр нөхрөө хүүхдээ татах тал дээр яригдчих байгаа асуудал. За. За ямар хүмүүсийг гэр бүл нэгтгэлээр авчирч болох вэ? За мэдээж хэрэг насанд хүрээгүй буюу 18 хүртэлх насны хүүхдээ авчирч болно. За чиний яа харахгүй чиний төрсэн хүүхэд байх ёстой. Энэ дээр ямар ч нэг ахын хүүхдээ, эгчийн маань хүүхэд өнчөн өрөөсөн байгаа маа, эсвэл ээж тэгээ ганцхан миний нэг ганц дүү байгаа маач гэдэг юм уу. Тэхний болоод энэ нөхцөлд багтахгүй ээ. Ийм нөхцлөр бол гэр бүл нэгтгэлээр бол авах боломжгүй. Тэгэхээр зөвхөн өөрийн төрсэн хүүхдээ 18 нас хүртэлх насны хүүхдийг бол татаж авч болно гэсэн үг. За хоёрт баг. Эхнэр буюу нөхрөө албан ёсоор гэрлэлтээ бүртгүүлсэн хүмүүс авчирч болно. За энэ дэр болох теэр яг одоо энэ Монголд сонсож байгаа хүмүүс сайн анхааралтай сонсоор бас аюух асуудагчтай та хэдэн маань тий очичоо дараа нь одоо ямар боломж байх вэ? Тэгэхээр эхнэр буюу нөхрөө албан ёсоор гэрлэлтээ бүртгүүлсэн. За тэгэхээр та хэд маань Монголд байгаа улсууд нь бол Монголдо гэр бүлээ батлуулчаад ирсэн дээр шүү. Хэрвээ яг энэ нөхцөл авчих гэж байгаа бол тий. А энд ирсэн хүмүүс энд ирчээд эхнэр нөхрөө батлуулаагүй байгаа нөхцөлд бол энэ бол айгүй хэцүү. Гэр бүлийн баталгаа байхгүй бол бас татгалзах бас нэг том шалтгаан болно шүү. За гуравдугаард ганц бие бөгөөд 65-аас дээш насны төрсэн эцэг эхийн айл нэгний татаж болно гэсэн байгаа. За тэгэхээр ээжийн юм уу аавыгаа 65 нас хүрсэн болвол одоо гэр бүлийн нэгтгэлээр хүсэлт гаргаж болно гэсэн үг. За дөрөвдүгээрт насад хүрсэн асарган халамж зайлшгүй шаардлагатай хүүхдээ гэж байгаа юм. Эрүүл мэнд хөгжлийн бэрхшээлтэй гих мэдтэгтэй энэ бол насаад үгүй боловч хамгийн гол нь энэ дээр хамгийн том асуудал юу гэдэг вэ гэхээр татгалзах шалтгаан ерөөсөө эрүүл мэндийн баатгал бол асар үнэтэй. Угаасаа ийм өвчтэй хүмүүст ийм баатгал өнлөгийн кампан авах татгалын кампан олдохгүй гэдэг л аюулгүй том асуудал гардаг. Тэгэхээр энэ бол баг боломжгүй бүтэмжгүй байдаг. За эрүүл мэндийн ийм манай хүүхэд саачльтай юм аа, манай хүүхэд явдггүй маа, манай хүүхэд ярьдггүй маа тийм аюулгүй их асуудаг. Хөрхийн минь хүний амьдралд ихэнх шигтэн зовлон байдаг. Тэгэхээр нээж аав нь айлын нэрчээд тэр хүүхдэд хажуудаа байлгаад асраа сувлаад бай гэхлээр хамгийн гол нь энэ баатгалын асуудал дээр аюулгүй асуудал үүсдэг. Аав ээж нь бол цалин их өндөр байж болдог боловч цаанаа одоо бас энэ томшлохан байд юм шүү гэдгийг бодох хэрэгтэй. Тэ. Ямар ч одоо өвчтөн баатгалын компаниуд чинь ер нь хамгийн гол нь эрүүл хүмүүсийг баатгаад даатгуулснаас хойш одоо өвдөж ярих юм бол тэр асуудлыг нь одоо үн төлбөргүй эмчлэх тал дээр л тогтчих идэг штеп. Тэ мэ? А өвчтөн хүн даатгахчих юм бол тэднэрт бол асар их хэмжээний зардал гарна. Тэр бол тийм ашигтай бас байдаг учраас энэ бол их эмзэг асуудал. За.
Одоо хугацаагаар орсон сух зөвшөөрөл дотроо бол их олон олон янз байдаг штэ. Одоо оюутнаар ирсэн, сургалтаар ирсэн байж болно, ажиллаар ирсэн байж болно, тийм ээ. Эсвэл одоо гэр бүлийн нэгтгэлээр ирсэн байж болдог. Гэхдээ ер нь бол Чех улсын нутаг дэвсгэр доод тал нь 6 сар амьдарсан байх хэвээр. Ажил хийсэн байх хэвээр чи. Одоо хүсэлт гарах гэж байгаа бол тийм ээ. А дээр нь айл нөхрөө хүүхдээ юм уу ер нөхрөө ер нь татгал ер нь тэгэр чинь 20 нас хүрсэн байвал их зүгээр. Ер нь бол 18-аас дээш насны хүмүүс гэж одоо ярьдаг. Тийм ээ түрүүн би түрүүн тухай хэлсэн. За та нар ажилтгаалын хамгийн түрүүнд ямар ч байсан ягаан карт авсан байх хэрэгтэй. Та нар бол Монголоос бол ногоон карт дэрдэг. Эрэнгүүтээ үндсэн гэрээг аваад ягаан картны хүсэлтийг дотоод явдлын яаманд өгөөд карт чинь одоо солигдоод одоо виз чинь жинхэнэ одоо ягаан карт гэж ярддаг. Энд хөтөлбөр хэрэгжлэх 90-дээ шунгийн зөвшөөрөл авдаг гэсэн үг шүү дээ. Тэр зөвшөөрөл авсан нөхцөл хүсэлтээ гаргана гэсэн үг. Тэгэхээр манайхан миний ойлгож байгаагаар бол ер нь чехэд ирсэн өдрөөс 6 сарыг та нар тооцохгүй. Ягаан карт авснаас хойш 6 сарыг тооцсон л гэж бодсон зүг шүү. Тэг. Карта зөвшөөрөл аваад албан ёсны одоо бүр 90 хоногоос дээш та удаан хугацаагаар энэ чехэд усад ажил хийж хөтөлбөр хэрэгжүүлж болно гэсэн. Ийм зөвшөөрөл авсныхаа дараа та одоо тэр өдрөөс 6 сарыг тоцвол одоо болж байна. Зарим нь бол 6 сар, зарим нь бол яхан мөнгө төрнөөс хойш жил болоод ч юм уу, тий 2 жил болоод ч юм уу яадаг. За энэ дээр бас нэг зөвлөх юм. Ер нь бол гэр бүлэр даа наангуунд ихнэр юм уу нөхрөө батхад за гэр бүлийн нэгтгэлээр авчирсан дөрвөл хөдөлмөрийн гэрээгээр авчирсан хамгийн зүг зүйтэй шат байх юм шүү. Ягаад гэвэл энэ дээрээ ихнэр нөхрөө авчдаг. Гэтэл ихнэр нь ажилгүй юм уу, ажилласаа халагдсан нөхцөл нөхөр давхарч хэрэгддэг. Нөхөр ямар ч сайн ажилтан байсан нэмэргүй эхнэрийн видеог багсан нөхөр эхнэр одоо айгүй тийм харат байдаг гэсэн үг. Тэгэхээр би бас хоёр хөдөлмөрийн гэрээгээр ирсэн хамгийн зөв зөвтэй арга гэдэг нь шүү. Тий. За. За тэгэд үнэхээр яаралд авах шаардлагатай бол яг гэр бүлийн нэгтгэлээр хүсэлт өгөөд арай л нөгөө нэг хөдөлмөрийн гэрээгээр авахаас арай хурдан процесс гэж болох магадлал байдаг. Тий. За тэгээд гадаад паспорт мэдээж хэрэг хэрэгтэй. Гадаад паспортны хугацааг харах та хэрэгтэй. Хүсэл гаргаж байгаа үед гадаад паспортны хугацаа дор хаяж 6-аас дээш жилийн хугацаатай байх шаардлагатай. За өглөж гараад гэсэн юм. За тэнгуүтэй. За ажлын гэрээ чинь хэрэгтэй болно. За процесснес лова гэж ядаг те. Эсвэл хөдөлмөрийн гэрээндээ хавсаргасан бүх материал гэрээний сунгалтч байж болно, цалингийн нэмэгдэлч байж болно. Дандаагүй цалингийн нэмэлт байхад их сайн шүү. Таны цалин дээр одоо жишээлбэл цалингийн үнэлгээ нэмгээ гэх юм бол тэрийг та хавсаргаж явуулах хэрэгтэй. Бүгдийн оригиналар нь буюу их хуваар нь явуулна гэж ойлгож болох шүү. За юу. За энэ дээр байрны гэрээ заавал хэрэгтэй. За байрны гэрээн дээр би юу гэж тайлбарлах гэдэг вэ? Тэгэхээр хоёр гэрээ үндсэн гэрээ буюу мөн байрны бичиг гэж байдаг. Доклад о витамин гэж байдаг тий. Тэгэхээр үндсэн гэрээн дээр юу бичигддэг вэ? Тэгэхээр бүх л одоо та хэдэн төргөний тог ус төлхийн тэр байрны хэдэн хүн байх юм гэж бүх байрнд амьдрагч байгаа хүмүүсийн чинь овог нэр бичээтэй тий. Паспортын дугаарууд нь бичээтэй байдаг. А байрны бичиг нь болох теэр үгүй хүлээж байгаа юм чи үгүй. Цэрэг босчих гэнэ үү? Цэрэг анзаарсангүй. За хүлээж гарах чинь. А за. За тэгэхээр за тэгэхээр жинхэнэ доклад обитавайны бол байрны бичгэн дээрээ болох теэр яг одоо гэр бүл дээрээ татчих байгаа хүнийхээ овог нэрийг бичээд одоо гадаад паспортын дугаарыг бичээд ингээд байрны зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгэхээр хоёр бичиг явуулж болно гэсэн үг. За тэгэхээр хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр үндсэн гэрээ бол нэг байж болно. Тэрийг дотоод руу батлуулаад явуулж болно. А байрны бичгээ болвол яхахгүй бас хавсрагч бол бас зүгээр. Энэ дээр нэг анхаарах юм юу гэхэлээ танаа байрны эзэн чинь тухайн байрыг ганцаараа дангаараа эзэмшиж гэнэ үү? Эсвэл гэр бүлэр эхнэр нь бас давхар эзэмшигч байна уу гэдгийг сайн мэд хэрэгтэй. Тэгвэл хоёр гаруй хэсэг баталгаажуулна гэсэн үг. Эсвэл бүр одоо орон сууц нийтийн ажилхан байр гэж болно. Тэгэхийн бол тэр газарасаа дөрөс цууны гэж ядчих тээ. Тэгэхийн бол тэр газрын заавал давхар нотлохоо баримт хэрэгтэй шүү. Энэ байрны бичиг дөрөс цууны байр гэдэг чинь одоо орон сууц нийтийн ажилхан байр гэж ярьдаг ч манайхан бол тэгэхийн бол ер нь зүгээр визэндээ сунгалж байгаа хүмүүс хүртэл энэ байрныхаа бичгийг ингэж явуулах юм дараа бас их анхаараа. Байрны бичгээс болж маш их татгалцсан хариу ирдэг. Байрны бичгээ
дутуу юмыг нөхөж авчирч өгнө үү гэсэн захиануд ирдэг те. Одоо даанаагүй виз сонголтын үеэр гэтэл байрны бичиг маш их чухал юм биш. Ер нь Чехэд амьдарч байхад бол байрны та байртай байх хэрэгтэй, та баталтай байх хэрэгтэй, та ажилтай байх хэрэгтэй. Ерөөсөө энэ үндсэн гурван суурь байрны бичгийн бол маш сайн эцэнтэйгээ маш уялдаатай байж ээж нэг байранд маш удаан тогтвор сууршилтай байж ээж тэгж ингэж амьдрахыг л хичээгээрээ та одоо дандаагүй байрны улс сая юмтай болж байгаа тухай экшн пост оруулсан та нар лайв хийсэн тэрийг үзсэн байгаа бах үзсэн гэж бодож байна. За. За дараагийн асуудал гэрлэлтийн болон хүүхдийн төрөлхийн гэрчлэгийг чек хэл рүү албан ёсны тамхтай орчуулагчаар орчуулж явуулна шүү. Родни Лист гэж ярьдаг. А Одаачи Лист гэж ярьдаг. Гэр бүлийн баталгааг нь Одаачи Лист төрсний гэрчлэгийг Родни Лист гэж хэлдэг. За тэтгэлээр та хэд маань энэ хоёрыг эртнээс орчуулганд өгөөд тамхтай орчуулагч таны амьдарч байгаа хотын хамгийн ойр ямар орчуулагч вэ? Тийм ээ. А ерөнхийдөө бол чех рүү орчуулж байгаа албан ёсны тамхтай одоо шүүхэн орчуулагч нар болоод их цөөхөн байдаг шүү дээ. Манайхны хуруу дарам л байдаг. 10-аад хүн л огоох илүү байхгүй. Тэгэхээр тэднээсээ та лавлаад ойр хавийн улсууд чинь хаана орчуулганд өгчин тэрийгэл авлаад материалуудаа эртхэн өгөөд илгэсэн дээр яг бол тэр орчуулгын хугацаа бол гайгүй байдаг. Тийм хугацаанд бол чинь их гайгүй. Тийм тэрийгэ бэлтгэх хэрэгтэй. За тэгээд түүнийгээ тэр бичиг баримт чинь эхлийн сарын яамд нэхэгддэг учраас тэрийгэ заавал өгөх хэрэгтэй. Та гэр бүлийн баталгаагүй бол асуудалтай. Асуудал гарна. А хүүхдийн төрсний гэрчлэгийг орчуулгаагүй бол асуудал гарна. Тэгэхээр энийгээ бэлтгэх хэрэгтэй. За тэгэхээр Монголоос ирж байгаа хүмүүс бол тэр хүүхдийн төрсний гэрчлэгийг энд авч ирээд чехийн баталгаатай орчуулагчаар орчуулсан дээр авцарсан дээр тий. Тэгвэл дараа нь бас нэг хүн гуугаал авцруулах гэж нөө юм болдог ч тий. А Монголд яг орчуулагч хамтаа орчуулагч байгаа бол Монголд орчуулга хийлгэж болно. Тэгтээ заавал чехийн хамтаа орчуулагч байх хэрэгтэй шүү. Тий. За дараагийн юу бэлтгэх хэрэгтэй гэхээр цалингийн сүүлийн 6 сарын тодорхойлолт хэрэгтэй шүү хүүхдүүд минь. Тий. Сүүлийн 6 сарын тодорхойлолт. За хүүхдээ гэр бүлийн авчрах байгаа хүмүүс үүн дээр юу анхаарах ёстой вэ гэхээр таид маань тогтвор сууршилтай нэг үйлдвэртээ 6 сар дур хаяж ажиллах хэрэгтэй. Угаасаа анхнаас ирж байгаа хүмүүс бол 6 сар ажиллаагүй бол тэгээд дараа чи ажил олдохгүй дараа чи ажилд орох эрх чинь байхгүй тийм хөлнө захирагдах хэмжээндээ 6 сар заавал ажилласан байх ёстой. Тийм учраас та 6 сарын тодорхойлолтоо аваад цалингийн тодорхойлолтоо одоо Монгол руу бас явуулнаа гэсэн үг. За үүнийгээ дагаад та 6 сар нэгэнд ажилласан юм чинь мэдээж хэрэг чих усад ирээд өөр нэгсэн албан ёсны банктай данстай болсон байгаа. Тийм учраас дансны хуулгач нь бас шаардлагатай. За 6 сарын цалингаа орлого зарлага маш сайн нягтлж маш сайн сахилгатай авч яваарай. Хасгаруу нуруулаад тэнхтэл эсвэл бүр цалингаа оруулахгүй дэлнэр аваад тий эсвэл одоо юу хинтээ одоо үлдэгдэл айгүй баг байгаа л ингээл тэгэх юм бол нөгөө цагдаан бэр чинь хэний хүмүүс биш штэ. Дотоод явцын яамныхан ч үлдээд энэ ер нь мөнгө төгрөгийн нэцэгцгүй нөхөр байна. Тэ сахилгаатгүй юм байна. Энэ ер нь хүн авцраад бол тижиг чадваргүй юм байна гэсэн ийм л цалингийн яагаад цалингийн тодорхойлт нэхэд байгаа яагаад банкны тодорхойлт нэхэд байгаа юм бэ? Хамгийн гол нь авцарч байгаа чи хүүхдээ тижиг чадвар чамд байна уу? Чамд тийм сахилгаат байна уу гэдгийг л тэд нар шалгаж харах гэж байгаа шүү дээ. За тэгэхээр чадвар цалин баг арай хөрөхгүй байх юм бол тэдний амжиргааны доод түвшнэр боддог учраас нэг хүүхдэд одоо хэдэн дөрвөө гэдэг, хоёр хүүхдэд авал хэдэн дөрвөө гэдэг юм тий. Тэр мөр нь мөнгө төгрөгийн чиний ганцаараа тижэх учраас хөрөхгүй бол нэг конто гэж хийдэг шүү дээ тий. Хэдэн дөрвөө байршуулдаг. Тэрийг олох хамгийн сүүлийнхэн сарын элчинд орох сарда тохируулж тэр мөнгөө байршуулад тэр хуулгаа татаж аваад тэгээд явуулаарай. Банкнаас бүр тамхтай тэмдэгтэй маш баталгаатай тийм хуулбар явуулаарай. За дараагийн маш шаардлагатай юм яадаг вэ гэхээр эцэг эхийн зөвшөөрөл. За энэ дэр бол хүүхдээ авчрах юм бол даан дангу одоо ээж нь ирчих хүүгээ юм охин авчрах гэж байгаа бол Монголд байгаа аавын буюу ээжийн зөвшөөрөл авах хэрэгтэй. За би тэр хүүхдээ тэр ээжд нь тэр хүүхдээ өөр хүүхдээ явуулах нь зөвшөөрлөж юмаа гэсэн юм баталгаа айх хэрэгтэй болгоо. За энийг бол заавал явуулах ёстой. Тэгээ суглаас матки яба отсай гэж байгаа юм тийм юм хэрэгтэй. За тийм бичиг бол та хэд маань хийж чадахгүй бол их ч тусалж болно. Тэ тийм уул маягт байдаг юм. За тий тэр бол заавал биш ээ. Тэр согласыг бол яг гараараа бичээд тэр өгчлөх болдог. Би өөр юм ярьж байгаа юм уучлаарай. Тэгэхээр
энэ зөвшөөрөл байхгүй бол дандаа гэр бүл салсан хүмүүс бас нийлэтгүй байдаг. Тийм учраас та нар тэр аав юм уу ээж нь хаана байгааг олж авч одоо заавал тэр зөвшөөрлийг авах хэрэгтэй. Тэр хоорондоо ярилцаад одоо нэг нь бит хоёр гэр бүл биш байсан ч гэсэн өр хүүхдийнхээ ирээдүг бодоод гэр аав ээж нь салах асуудал гарна шүү дээ. Тэгэхдээ хамгийн гол нь өр хүүхдээ бодоод тэр хүүхдийн ирээдүг бодоод хамгийн гол нь одоо энэ хүүхдийг би нэг бас гайгүй тайван орчинд эрүүл ах уу газарт одоо ингээд сургууль соёлд ингээд явуулъя. Тэгээд энэ төр энэ зөвшөөрөл өгөөч гэж очихул хэрэгтэй, уулзах хэрэгтэй. Тий, олж уулзах хэрэгтэй. Тий, аав нэм дандаг аауд олдохгүй байх гэсэн асуудал их гардаг. Тэгэхээр зөвшөөрлгүй бол энэ бас хүүхдийг маш нэрэг татгалзах шалтгаан болно шүү. За, за энийг бол ойлгосон ба тий. Ер нь тэгэл хүүхч заавал аав ээж тэгэл бах хэрэгтэй шүү. Хөрхин би дандаа хэлдэг байна. Хурдан татаж авсан дээр шүү одоо зөвшөөрч байгаа дээр нь. Тэгэхгүй бол Монголд үлдээж байгаа эмээ өвгөө дэр нь тэд нар ямар их хүүхд тарахт хэцүү байдгийг мэднэ. Хүний хүүхдүүд нь бор тэгээд. Тэгээд тийм учраас аав ээж тэр дадаг жоохон хүүхдүүдтэй эсвэл бүр 16-аас дээш насны хүүхдүүд чинь өвгөнд ордгоо наашаашаа орж гардаг асуудал их байдаг шиг байна тэ. Одоо их ч нь бол хүүхдүүд аймаар том болцсон одоо нэг үе бодлоос. Я гайгүй болчихлоо шүү дээ. Тэгээд тий сургуулийн хүүхдүүд даадаг мэчээд номоо ойлгохгүй. Тэгээд чихэд ирэх гэж байхад аль болохоор бүр баг багтаа л ирсэн дээр байт шүү. Хичээл номоо ойлгох нь чир хилээ сурах нь аюу хэр байдгаа. Ихэр. За их чинь бүх юм ярьчаад тэгээд дараа нь асуултанд нь хариулъя заа ёо. Тий. За дараагийн асуудал бол гинт хэрэг зөрчилгүй бичиг заавал хэрэгтэй. Насанд хүрсэн бол Монголын цагдаагийн бичиг ял шийдвэргүй тодорхойлт хэрэг болно. Тэг авчрах байгаа хүний тодорхойлдог шаардлагатай болон тэрийг мөн чек хэлбэр орчуулах шаардлагатай болно. Тэг энэ бол энэ бичгийн 45 хоногийн хугацаатай байдаг байсан одоо хэврэг авах гэж бодож байна. Тэг тэрийг бол эчин сайдын яамд өгөхийн өмнөх нь л авсан дээр шүү. Тэр бичгээ. Тийм ээ. За энэ бичгийг 90 хоногийн хугацаатай байдаг гэж байна. За тэгэхээр эмнэлгийн тодорхойлт бас хэрэгтэй болно. Ирүүл гэсэн тийм ээ. За энэ ерөнхийдөө Монголд байгаа хүмүүс эмнэлгээс очоод энэ тодорхойлт авчин тэгээд мөн орчуулга хийх шаардлагатай болно шүү. Тий. Цагаан авсан сардаа л энэ болгоныг цагдаагийнхаа бичгийг эрүүл мэндийнхаа бичгийг цагаан авсан сардаа авсан хамаагүй дээр гэдэг шүү. За. За дараагийн асуудал гэр бүлийн төс ойлгоо урт хугацааны виз, жадас үзлэний лох ногоо виза гэж хэлдэг тий. Эсвэл удаан хугацааны оршин суух зөвшөөрөл гэж ярьдаг. Тэгээд тэр өргөдлийг бөглөх ёстой бид нар. Тэгээ за тэр өргөдлөө бөглөж чадахгүй бол Монголд одоо элчин сайдын яамны хажууд одоо манай Монгол залуучууд офис ажиллаж байгаа. Бид нар бол тусалдаг. Тий. Тэгээд тэгэхээр ганцаар өдрөг ажиллаж байгаа шүү дээ. Тэнд тэдэртэй холбогдоод холбоос хэрэгтэй бол хичээсэн аваарай. Бид нар чинь тамрын чихэр бөглөж чадахгүй шүү. Тий. Алдаа оноотой бөглөөд тэгээ татгалцсан хариу аваад л одоо яах вэ? Дээш тэнгэр холдоошо газар хатуул шүү дээ. Тэгэхээр анхнаасаа чихэл сайтай тийм хүмүүсээр бүх юмаа бүглүүлээ. Тэр хамаагүй тэр цагийн үнэлгээний өгчл таарал шүү дээ. Тийм өгөөд ингээд бүх юмаа чим там болгосон дээр шүү. За. За ийм материалуудыг бүрдүүлж өгнө. За энэ дэр сая өнөө өглөөхөн хүртэл ярьж байна. Манай үйлдвэр ингээд гэр бүлээ татгалсан чинь татгалцсан хариу. Чи гэр бүлээ татгаж болохгүй. Чи манай турш 2 жил ааш. Чи 1 жилийн гэрээтээс одоо 2 жилийн гэрээтэй болсон. Одоо 2 жил ажилласныхаа дараа гэр бүл мэдүүлэх асуудлыг шийдэрэй гэсэн. Тийм хатуу тийм байж бол тийм хуулийн тийм байхгүй. Тийм залт бол байхгүй гэж бодож байна. Та хөдөлмөрийн гэрээгээ чинь үйлдвэр сонгосон бол сайн хэрэг. Шоо та хуцаатай чи чихэд ажиллах боломжтой болж чиний виз сонгох тохиолж гэр бүлээ татгуулах чиний хувийн асуудал байх л гэж бодож байна. Хамгийн гол нь чи тухайн хоттоо ч юм уу тухайн амьдарч байгаа дотор байрны чиний хүүхдийг юм уу нөхрийг байрлах боломж байна уу? Байрны бичиг олдож байна уу? Тэрийг л зохицуулах, сайн судлах хэрэгтэй гэсэн үг. Тэрнээс биш үйлдвэр чиний хүүхдийг юм уу үйлдвэр чиний гэр бүлийг авцрахад татгалзах болвол тийм боломж байх эсвэл гэж бодож хуулийн төлөв тийм залт байхгүй татгалзах боломжгүй тийм гэж бодож байна. А үйлдвэр өөрийнхөө ажилчныг л мэдэх хэрэгтэй гэж хэлэх гээд байгаа шүү дээ. Тийм. За. За нэг өргөдөл өгсөн байхад 30-аас 90 хоногт бол яг хариу гардаг. Гэхдээ 90 хоног гэдэг чинь 3 сар. А гэхдээ онцгой нөхцөлд бол яг нэг 4 сар 5 сар ч болох
боломжтой. Тэгэхээр хүүхдийн хаан би визэнд материал өгсөн боловч одоо хүртэл ингээ хариу гарахгүй байна гэдэг бол бүрэн боломжтой. Тэгтээ дотоод явдлын яамны чекийн сайт руу ороод тэний хүүхдийн гэрээ одоо зөвшөөрөл гарч байгаа юу гэдэг үзэж болно. Ер нь бол манай Монголын элчин сайдын яамныхан хариу гарангууд шууд тухайн хүн рүү уцтаад за хүүхдийн хаан дадгалуудыг хэлгээд таны хүүхдийн виз гарчлаа төдөс төдөн хоногт дадгалыг хэлгээрэй гэж хэлээл. За тэгэл тэр хугацаа хэлсэн хугацаанд нь та нар тэр хүүхдийн хаан дадгалыг мөнхөрийнхөө дадгалыг хэлгээд дадгал барьж очоод виз наалгатгаал гэсэн үгтэй би зааг юм шүү. Тий. За тэгээд виз гарч байгаа хүмүүсээ хамлагчлаг олгохдоо ячин дадгалыг хийгээд өгнө. За ажлын гэрээгээр ч гэсэн ирж байгаа хүмүүсээ хамлагчлан дадгалыг хийгээд өгнө. Тэгээд хүрээд тэгэл чекд ирцгэндээ хэдүүлээ. За ер нь бол виз зөвшөөрөл аль аль нь хуулийн хугацаанд заасан хугацаандаа шийдэгдэхгүй удаж байгаа бол болдуу ямарваа нэг шалтгаан заавал байна гэсэн үг. Тий. Эсвэл та нар захиа ирж байгаа, эсвэл олбогдож утасч хилж байгаа, тэгэд одоо тийм юм дутуу байна ч гэдэг юм уу те, тийм юм нэмж авсарч өгч гэдэг юм уу те. Тийм учраас эсвэл жоохон шийдэхэд эргэлзээтэй асуудал байж болох шүү дээ. Энэ хүн жишээлбэл хэл гадаар гараад ямарваа нэг зөрчилтэй байсан бол тэр нь илрээд гараад ирсэн бол бас л тэрийг давхар шалгах юм одоо тийм асуудал зөндөө байна шүү дээ. Даан шингэний оронд ямар хэл гадаар зөрчилтэй байсан бол гарахгүй байх шалтгаан байж болно. Чех ч шингэний орны хүн гэсэн шүү дээ. Европын холбооны гишүүн, шингэний орны гишүүн. Тэгээд энэ урд нь энэ тэнд одоо энэ Европоор тэнж аваад янз бүр асуудал орсон байх юм бол тэр нь гараад ирэх юм бол татгалзах бүрэн шалтгаан болтгоо. За тэгэхээр та хэд маань заасан хугацаанд нь одоо тэгээд асуудал бол шийдэгдэхэд бол бүх материалаа жин таан бүрдүүлээд явуулахад татгалзах үндэслэл бол гайгүй. Ерөнхийдөө хүүхдийн виз бол сүлд маш их гарч байгаа. Тэгээд экшн ноо нэг даатгалаа хийж байгаа болох теэр энийг бас мэдээлэл аваад байна. Тэгээд виз гарсан хүмүүс холбогдоод даатгалаа хийгээд байгаа учраас ичин энэ тухай бас мэдээлэл аваад байгаа болох теэр хүүхдийн виз бол маш сайн гарч байгаа. Тэгээд том хүний гэр бүлийн виз ч гэсэн бас гарчл байна. За энэ дээр их чинь одоо та хэд дээр бас юу бас нэгэндээ лайв хийж байгаа юу анхааруулах гэдэг нь ихлээр яг одоо за гэр бүлийн нэгдлийн тухай одоо би та хэд дээр яриад үнсэндээ дууслаа. Тий. Та хэд маань миний лайвыг сайн шеэрлж өгөөрэй. Дан дангүй шинээр ажилтнууд ирж байгаа газар гадрууд бол энэ лайвыг сайн шеэрлж өгөөрэй. Хүмүүс энэ тухай сайн сонсоод авах гэж бодож байна. Тэг дээр нь за ирсэн байгаа хүмүүс. За ирсэн байгаа хүмүүс та хэд маань шинээр ирсэн дан дангүй байгаа улсууд Яста шүдэ зууж ийж 6 сараа өнгөрөн шүү. Ян зүрийн маргаан гарнаа. За байран бясаатай байнал энэ амар их хөл гарын хадчих юм. Дан дангу энэ чигэд сүүл үед дотор байрууд их олон жил болсон. Европч угаас хөвшөө Европ гэж ярьдагштай. Тийм учраас байр сав нь агвиг чигтэй, бясаатай, зарим нь за одоо жомтач биш. Тийм байрууд бас ганц хоёр байдаг мэт. Гэтэ их биш. Чигт бол жом бол бараг байхгүй хэлж болно. А ер нь бясаа бол ганц хоёр байдаг юм шүү. Тэгтээ энэ гаднаас орж ирж байгаа нэрч байгаа одоо Орсоос, Болгараас, Польшоос төсөн шүдийн орноос маш их гадаад хүмүүс ирж байгаа. Тэд нар бас жоохон чирээд ирдэг юм болов уу гэж би бодоод байгаа. Монголоос бол мэдээж хэрэг байхгүй. Тэгтээ энэ яг энэ асуудлаа яг үйлдвэртэй захиргаанд орчуулагчтай хэлээд зохицуулаад сайн хор мор сайн цацуулаач ээ. Тэгээ сайн хор мор цацуулахгүй бол энэ хөвгт ажлын хийж байгаа ажилдаа сайн байгаа боловч гэртээ ирээд тав тухтай амарч чадахгүй одоо ийм байгаа бол бас л хэцүү шттэ үнэндээ. Тэгээ тэрнээсээ болоод за энэ ерөөсөө л нэг шаардлага тавихт нь тэрийг биелүүлэхгүй гэсэн мөртлөө ажиллах хий ажиллах хий гэдэг байвал бас л догтлаа асуудал юм уу гэж бодоод байна. Тэнд оролт тэр байгууллагатаа хэлээд манай байранд хор цацаад өгөөч ээ гэсэн асуудал тавьсан дээр тэрнээс биш би гарлаа энэ намайг цацаж байгаа нь хацаад байна гэх юм бол бас л буруу шаардлага болчихно. Тэгэхээр бид хэд одоо нэгэн л хүний нутагт ирсэн юм чинь хэдүүлээ бас уян хатан хаана ханаа бас үйлдвэрээч гэсэн хохроохгүй өөригөө ч гэсэн хохроохгүй бас нэг шаардлага тавихтаа бас арай соёлтой шаардлагыг тавих сурах хэрэгтэй байна. Маш их хүлээцтэй, маш их төвчээртэй, маш их одоо юу гэх юм ухаалаг. Тэгэхгүй бол 6 сар болоогүй яж гэж эренгүүтээ сар болоод халагдчих юм бол үнэхээр харамсалтай ийм одоо нэг тийм байрны тав тухгүй нөхцлөөс болоод дандаагүй халагдах асуудал бас мэсэр гарч байна. Тийм болохоор тэр авсарч байгаа хүндээ ч үйлдвэртэй ч ирж байгаа хүнд ч гэсэн бүр илүү их хохиролтой одоо ийм асуудлыг гаргамааргүй санагдаа дарамт л да. Тэгэхээр дотор байрны асуудалд одоо хор цацрах асуудлыг бол даан байгуу орчуулагч нар энэ дэр нь сайн туслаад өгөөч хэл гэж хэчнэ гуймаараа. Та хэд манд туслахгүй бол наа чи Монголоос дөнгөж ирж байгаа хүмүүс юугаа ярьж, юугаа цааш нь сануулах юм бэ?
тийш тий. Хэлгүү болсооч тий над бол чинь дүнгийн ирээд цаа хэлсэн ойлгохгүй монгол хүндэл хамдарч туугасан. Тий. Тэгэхээр энэ дэр орчуулагч маань сайн хандаж монголчууд даанд олноор ирж байгаа газрууд бол ерөөсөй байрны асуудал ямар байгааг даанд орхон шавьчнаас маш сэргийлмээр байна. Тий. Энэ дэр бол эдгэр чинь сан инспис станцгээд одоо хор шавьж устдаг одоо хор цацлтыг бол мэдээч хэрэг тэр байрны эзэн мөнгө зардлаа гаргаад өш өөрө төрөг устгахаас тош тэр олон хүн байр байранд оруулаа тэднээс чинь цах хэмжээний байрны мөнгө авчлаа гарч байна. Тэр мөнгнөөс тэр хороо цацгах л ёстой шүү дээ гэж ингэж үзэхэд байна. Тий. Энэ дээр таид маань орчуулагч маань сайн туслаад өгөөч л гэж нэг гуйлтай. За хоёр дахь удаа тэрнээс биш их чинь бол тэнд очоод энэ яагаад манай монгол хүмүүс бисаа идэт байх гэж ингэж явдаг надаа нэг дуус цавч байхгүй хоёр дахь удаа хариуцж байгаа орчуулагч нар таамар байгаа хариуцж байгаа үйлдвэрч нь байгаа тэднэртэйгээ хандах хэрэгтэй. Над руу 1000 бичиг нэмэрхгүй шүү дээ. За за тэгэхээр энэ дээр ажил солих тал дээр их чинь бас юу зөвлөх гэдэг юм хэлэхээр яг одоо халууны удирдлагт халагд хамгийн буруу шүү. Хамгийн буруу. Хэрвээ та халагдчих жоо бол за 9 сараас халагдах авья гэж ингэж дуураарай. Одоо энэ халууны амралтын дээр ерөөсөш үйлдвэр болох агай хэцүү байдаг. Үйлдвэрийн ажилчид ч амралт халууны амралтаар ажилчдаа амраадаг болцоо. Тэг. Нэгдсэн жоо. Тэгэл хүний нөөцийн эхлэлсийнхэн ч ажилчид нь амарчдаг. Эсвэл үйлдвэр нь ажиллаж байсан ч гэсэн дараа зэрэг нь амарчдаг. Ийм юм зөндөө гардаг учраас ажил сонгоход хамгийн тохиромжтой үе шүү. Энэ дээр та хэдэн позор агараа. Позор гэдэг чинь боломжтой агараа гэсэн үг. Нэг үг ч гэсэн тодорхой агараа чи позор позор. Марагийн чегийнхэн бол баха нато гэдэг тийм баха гэж яддаг штэ. Тэгсэн чинь энэ чегийн дундад аймгийнхэн бол позор гэж болцсон ярьдаг юм билэ. Тий. Тэгээ баха нато гэхээр ойлгохгүй штэ. Одоо манай хэл шиг нугаа нэг касак хэлийг бид нар ойлгохгүй шиг. Чег дотор бас тийм юм бас гардаг л да. Тий. За тэгэхээр та хэд маань 100 халагдна гэдэг бол хамгийн хэцүү 100 ажил хайна гэдэг бол бас хэцүү. Тийм тэгэхээр та хэд маань нэгэнд ер нь үйлдвэр дампуураад олноор нь халагдчих халах хандлагатай дампуурах магадлал өндөр байгаа бол та дараачийнхаа вариантыг маш эртнээс малтаж яваарай. Маш эртнээс сайн судалгаа хийгээд хаана очихмор байна? Нийгмийн асуудал хаана шидэгч вэ? Байртай юм уугүй юм уу? Орон сууц олдсон ямар байна? Цалин хөлс нь ямар байна? Гэж ингэж сайн судлаад танил талаараа одоо энийг санхүүцэлжилсэн дээр шүү. Халахтаас өмнө. Тий. А вариант бүтгүй Б вариант руу гэдгийг л ярьдаг шүү дээ. Би бол тэгжэл заадаг л даа тий. Тэрнээс дандаа А чинь амар гоё. Перфект байна гэвэл худлаа шүү, худлаа. Тий. Үлдэрч гисэн мэдгүй ч маргаан шүү болохыг. Тий, тийм болох теэр энэ дэр айгуулга бас дотроо бас бодолтой байсан зүйл шүү. Тий. За одоо дараагийн 3 дахь асуулт. Нэг ярьсан. За энэ тоглоомны тухайн авшир нэг лаа хийлээ. За тэгсэн чинь манайхан зүгээр тоглодог хүмүүс нь мэдээч хэрэг хажууд хүмүүс нь тоглодог хүмүүсээ хэрхэн яаж зогсоох тухай зөндөө зөвлөгөө авч байна. За энэ дэр бол ганцхан юм л би хэлье. Тоглож байгаа хүн өөрөө зөвшөөрөл өгөөгүй цагт хажуудах нь ээж нь эхнэр нь хөөцөлдөд нэмэргүй. Тэр хүн өөрөө л зөвшөөрөл өгөө татгалзах одоо би энэ тоглоомд орохосоо татгалзаж гэн гэсэн зөвшөөрөл өгсөн нөхцөл тэр хүн ч өөрөө одоо би жишээлбэл тэр сангийн яамд явуулдаг тэр өргөтийн би бичээд явуулчих болж байна. Туслаад окей. А тэр бичгийг маань аваад хэвлж аваад ягаан карта байж шишээр нөгөө нэг нотроод батлуулдаг байхгүй гар үсгэ. Гар үсгэн баталгаа хэлдэг юм. Тэгэхээр тэр хүний орон чи ямар ч хүн оронд очихгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн гол нь тогцоо хүн өөрөө буруу юм хийж байна. Одоо энийг ер нь зогсоё. Мөнгө төгрөг маань ерөөсөө тарамд дуслаа гэж хувьсралх нь хамгийн чухал гоод байгаа байхгүй. Тэгэхээр тэр жухансэлсэн нэгэн бай болвол харин аа ойн ач тийм юм яриад гэсэн шүү гэж хэлэхэд оо заа за тэгвэл найз нь одоо тоглохоо болио. Одоо гэр бүлээ бодъё. Одоо мөнгөө яг зэгцтэй аваад явъя. Одоо хоёулаа нэг байшинтай хашаа байшинтай болъё ч гэдэг юм уу. Ийм л шийдэл төрөх хэрэгтэй байхгүй. Зоригтой байх хэрэгтэй. Зоригтой байх хэрэгтэй. Тэгэл нэг хаалгацсан байхад дахиж орохгүй ч гэсэн тэр газар. Тэг тийм болох тэр ийм бас хаалт хэлэх нь аюу зүг зүйтэй шүү. Тэгэхээр ээж нь хүүгээ халах гэж байгаамаа, тэгээ эхнэр нь нөхрөө халах гэж байгаамаа гэдэг асуудал над руу хандах. Ямар ч боломж угаасаа нэмэргүй бит хоёр өндөр амжилт болохгүй гэсэн үг. За дараачийн асуудал. Мөнгө солилцоон дээр асуудал дээр аюу их амт яа сүүл үечтэй ямар хаашин би бүр улаан цанал уур хийдэг болжээ. За даамаагүй энэ чэгдсэн монголчуудаас бас ганц хоёр тийм юм хийдэг хүмүүс гараад ирсэн байна. Болгоомжтой аарэ. Тий. За тэгээ та нар тийм зар байлаач гэсэн Facebook профайл руу н ороод үзэлтэй ядаж тий. Тэгэл аюу их тэмдгийн манайхан чинь
Шууд өө зад гэдэг ингээл төрүүл тахиж очиод өөрийнхөө мөнгө хийчдэг. Пак гэж чамаа болгохлаа хийчихдэг. Тэгэл дуусаа. Тэгэл дээшээ тэнгэр ол доош газар хат болчдаг. Тэгэхээр 5 цасаа бидний цаг анаа 12 цагийн салхи мөнгө дээр нэг тэнийг юм давчихад нэг лоёр чинь төгчлөөр хайр мөнгө үзтээ. Тийм учраас профайл анхаас угаасаа амдашгүй шүү. Тэдний Facebook профайл чинь ерөөсөө дөнгөж нээгээд нэг сар болж байгаа юм. Дөнгөж нээгээд 3 сар болж байгаа. Хутлаагаас энэ тэндээс лайк дарсан тийм л юм бод байдгийн шүү. Зураг бол бүр байхгүй. Бүр зураг байсан ч хутлаа хүний өөр хүний зураг бидэр байдаг. Facebook шалгадаг тийм юмнуудыг та нар сураад авчих л та. Тий? Тэгчээж бүр сайн эсвэл бүр болохгүй бол залгаад видео колор ял тэр царай дүрсийг хараа. За за тэгээ ингээд төдөн төрөг солилцээ гэд царай нүрийг хараа тань хүн байна уу мөн байна уу биш вэ нү? Шалгаж хэрэгтэй шүү. Тий? Одоо жишээлбэл яг миний аккаунтыг одоо ашиглаад миний зургийг тавиад шинээр Facebook хаяг нээгээд ороод ирэхэд хинч байхгүй болсон юм уу бид нар байж байгаа учраас асар өндөр одоо болгоомжтой байх шаардлагатай болчихлоо шүү хэвлээ. Тэ мэ? Мөнгө амар лоурч байгаа байна. Одоо ерөөсөө өдөр болгоомжтой одоо тэр Facebook тэр лоурч болчихлоо. Энэ лоурч тэр лоурч гэж бичих юм биш зургийг тавих юм. Тэр зургууд нэмэргүй тэр чинь худлаа зургууд байгаа байхгүй юу? Чинь цаад ийцэн Сүхбаатар канон дээр ярьдаг бишээ тэр алсан хүн биш тэр цаад ийцэн нь олсон гэсэн Сүхбаатар жин жин тэгдэг тэр шиг яг тэр цаад ийцэн барагтай бол өөрөө ил гарахгүй шүү дээ. Тийм учраас айгүй болгоомжтой гараа хэвлээ. За за тэгэхээр хамгийн сүүлийн мэдээ эгчт нь бол одоо чекэд бол ерөнхийдөө ер нь амьтаа хүний ажлын гэрээ бол харьцангуй их бага байна. Тэгэд яаж хүүхнүүдэд нааш бас нэг ажлын гэрээ гаргая гэсэн ганц хоёр хүүхнүүд их асуух юм Монголоос гац хоёр ч өшөө нэлээдгүй хүмүүс асуух юм. Тэгээд манай Чехэд бол боломж их бага байна. Тийм учраас одоо Унгарын гэрээ ихчлэн бас гаргахаар боллоо. Тийм учраас маш цөөхөн тоотой байгаа шүү. Хүний том маш цөөхөн Чехтэй адилхан мэдрэг тийм ихээр насар нахгүй. Тийм учраас яг зарчлалын ажиллаар ихшин хэдэн хүн бүртгэн шүү. Бүртгэхэр боллоо. Харцангуй Чехэн бүртгэлийн үнийг бол бага. Харцангуй Чехийн очрыг элчингийн очрыг бол бага. За тэгээд зарчлалын ажилд цалин бол 1000 евро авна. Ажилхан чектэй ажилхан. Өдөрт 15 евро цэвэрлэнэ гэж байгаа. Тэгээд тэр зочид бодлоо бүр байрлна гэж байгаа. За тий. За ийм хүмүүс сонирхож байгаа хүмүүсээр хамлагчтайгаа холбогдорой. Хамгийн гол тавих шаардлага та орс хэлтэй юм уу? Эсвэл заавал англи хэлтэй байх ёстой. Хэлгүй бол над руу бичээд ч хэрэггүй цагийн гарц. Чиний ч цагийн гарц, миний ч цагийн гарц шүү. Хасаа. За, тайд амжилтын дэди хүсье. Ариун их зоостай, ариун их эрүүл мэндийн бархлаатай, ариун их ажлыг амжуулаарай. За. За, сайн уу ихчээ, сайн уу ихчээ гэж чинь. За, түрүүний хоёр ихэр хүүхдийн тухай асуусан. Хоёр ихэр хүүхдтэй. Тэгээд ээж нь өөрхийн толгойлж байгаа бол шүү дээ. Тэг. Мөнгөний хэмжээ чинь хараг хамгийн гол нь контоо хийх мөнгөний хэмжээ чи их байна. А банкны дансны үйлдэл маш сайтай байлгараа, цэгцтэй байлгараа хоёр хүүхдэд авч болно л гэж хэлэн да. Тий. А хоёр хүүхдийн даатгалын мөнгөө эртнээс бэлдэх хэрэгтэй болно. Даатгал нэлээд өндөр төсөн шүү. Хэдэн настай хүүхдтэй дор хойж одоо харин он гараад тэр даатгал нь харин гай болох бах та. Базар байна. За. За энэ юу гэнэ? Хүүхдийн төрсний гэрчлэгээ их хуваар чихэд авч ирэх ёстой юу? Бас гадаад паспорт ер нь Монголоос яг ямар бичиг баримт их хуваар авчруулах вэ? Гадаад паспорт бол авчрах шаардлагагүй. Зүгээр зураг нь байхад болно. Төрсний гэрчлэгээ бол орчуулагч нар бол заавал их хувийг нь авч ийж өөрсдөө тэрнээс биш нотродор баталсан их хувь бол бас болох уу гэж бодож. Ер нь бол оригиналын шаардлага юм биш шүү. Томхтой орчуулагч нар. Тийм учраас гадаад паспорт бол хэрэггүй. Зургийг нь авчих. Төрсний гэрчлэгээ бол өөр авцраад тэр орчуулагч руугаа явуулаад орчуулгаа авсан тийм шүү. Тийм. За, гэр бүлийн баталгаач гэсэн ялгаагүй шүү. Их хувь нь хэрэгтэй шүү. За юм. Их хувь нь хэрэгтэй байх гэж бодож байна. За. Хүүхдүүдийн гэрчлэгээ онцоор канондод авчирвал болох уу? Эсвэл их хувьээр байх ёстой юу гэнэ? Төрсний гэрчлэгээ юу? Хүнээр авцруулчих туу ямар нэг аргаар авцруулсан дээр байх. Авцраагүй бол тийм. Их хувьээр л хэрэгтэй болно харин тийм төрсний гэрчлэгээ. За, ихэр хүүхдийн тухай их ч хариулсан гэж бодож байна. Нөхрөө татгад цалингийн хэмжээ хамаатай юу? Мэдээж хэрэг хамаатай. Цалин бий бол түрүүн ярьлаа шүү дээ.
цалин чи баг цалинтаа бол батрахад хэцүү шүү дээ. Чи яаж өөрийгөө арай чамаа чиний цалин баг байхад чи байраа төлнө, хоолоо хэнсээ, хоол хүнсээ аавна. Тэ? Тэгээ цаана нөхрөө тийчих чамд мөнгө үлдэхийн үүдгээр шалгаа шүү дээ. Тэгэхээр чиний цалин их баг байгаа цагт гэр бүлээр нэгтгэлээр хэн нэгэн авцрна гэдэг бол хамгийн нөлөөтэй асуудал шүү дээ. Тэ? Тийм учраас хүрхгүй улсад бол голцоо конто хийдэг. Тэг контоны хэмжээ бол заавал байх ёстой. Тийм учраас бас жоохон миний түрүү хэлээд байгаа цалингаа нэмэгдүүлсэн гэрээний хавсралт эдрээ сайн явуулаарай гэж хэлж байгаа юм тийм шүү. За, лайв хадгалах уу? Лайв хадгална. Тэгвэл Facebook дээр биш, YouTube-ийн канал Бомборшин Онцэг гэдэг ороорой. Чек юу анхаарах уу гэдэг миний юу байгаа, блог байгаа. Тийшээ ороод subscribe-аа дараад дагаарай. Хичээгээ дагаад одоо энэ бүх Facebook дээр тавьж байгаа шууд лайвыг их чинь тэнд хадгалж байгаа шүү. Facebook бол угаасаа устчихдээ шүү. Тэ? Тэрийг л хийж байгаа тийм манайхан. За. Энэ юу нөө ирсэн хойно? Хүүхдийн за юу нөө ирсэн. Хүүхдийн цэц зургийг ямар хэмжээтэй ахуулж авчруулах вэ? Цэц зураг бол ерөөсөө Монголд хэрэгтэй болохоос шүү. Энд бол хэрэггүй шүү дээ. Ер нь бол 2% цэц зураг 3.5-аас 4.5-ын хэмжээтэй байх хэрэгтэй шүү. Тийм. Монголд элчинд оруулах та хэрэг болно. За юу? 2% авчих гэж байвал тус тус дээр нь тэр байрны бичиг бүх юм нь одоо 2% бол тус тус нь бүх бичиг баримтыг ялснаас нэг дээр багцлаад өгөхгүй. Нэг хүүхэд нэг өрөөд нэг байрны бичиг. Нөгөөд хүүхэд бас ялгаагүй тус тустай шүү бүх юм. За юу? За парангаас шууд нислэг байгаа юу? За парангийн нислэгийг бол анх бид хэд ч одоо бацлаг сайдыг эргэнгүүд л ухаангүй баярлал. Ёо ашгүй нэг шууд нислэг 6 сард хэрэгжихнэ гэж баярлжсэн боловч бид нар бороо ойлгосон юм уу? Тэр хүмүүс амдуу ташаа мэдээл өгсөн юм уу мэдэхгүй. Одоо хүртэл байхгүй. Одоо тэгээд 7 сар гарлаа. Тэр худлаа өөлөө боллоо гэж ойлгож байна. Тэгэхээр шууд нислэг одоо хизээнээс хэрэгжих нь одоогоор ойлгомжгүй байгаа. Энэ тухайн бол мэдээлэл зөвхөн элчин сайдын яамнаас л мэдээлэл ирэх болов уу гарах болов уу гэж л хүлээж байгаа даа гэдгээр тийм ээ. Тэндээс эргэжчихвэл нэг юм хөдөлсөлт аав жоохон удаашралтай байгаа юм уу гэж би хараад байгаа. Тийм. За 22 настай хүү ээжийн травалтай болов уу дагаж болох уу мэдээлэл өгөөж баярлаа. 22 настай хүүхэд чинь хэрвээ оюутан байх юм бол 26 нас хүртэл хүүхэд гэж тооцноо. Тийм учраас я хэрвээ сурдгүй бол тэгээд уучлаарай ажил хийж штэ 18-аас дээш насны хүнд ажил ажлын гэрээтэй байх хэрэгтэй сурдгүй бол. За ёо. Тийм. Сайн байна уу гэжээ. Миний хүүхдийн маань даатгал 11 сар дуусч байгаа юм аа. Игчээ. Тэгээд заавал жилээр даатгал хийх ёстой вэ? Игчээ. Аль эсвэл 6 сараар хийлгээд виза сонгосны дараа хямд даатгал. Энэ дээр ингэж байгаа шүү. Тухайн хотын дотоод явдлын яамны хам ОП-г ингэж ядсан шүү бид нар тий. Даатгал хийлгэхдээ богино хугацааны даатгалыг бол буцаад байгаа. Нэмээд одоо захиа хүрээдэрдэг. Энэ даатгал нэмэл эсвэл одоо таамарын хийлгэсэн тэр даатгалыг чинь хэмжээгээр виз дараад өгчдөг. Тийм болох тэр ОП-гээс асуух хэрэгтэй. Би одоо ингэж он дуустал ингэж миний мөнгөний боломж болохгүй байна. Он дуустал. Тэрнээс би хямд даатгал хүлээж байгаа гэж хэрэгжил болохгүй шүү. Тэ миний мөнгөний хэмжээ бараг тэрэн дээрш үнэнэл хэлэх хэрэгтэй. Мөнгөний хэмжээ өгөхгүй учраас одоо би ингээд 6 сараар хэлчихээ. Он гараад дахиад сонгуулж болох уу? За одоо ер нь бол жилийн даатгалынх нь бүр тэр байхад 2 жилийн даатгал нэгтэн шүү. Ээжийнх нь яан карт, чиний яан карт хэзээ дуусах юм? Тэ мэ? Тэрнээсээ бас шалгаад л шүү. За. Даатгалаа төлөөд хүүхдүүдэд авчирсан юм явахаар эндээс авч болох уу ихчээ даатгалаа төлөөд хүүхдүүдэд авчирсан маа явахаар эндээс авч болох уу ихчээ Монгол даатгал хийх юм бол Монголын виз Монголд виз нь гарсан хүүхдийн даатгалыг бол Монголоос нь олгочихж байгаа тэгжээр тэр хүүхдийн даатгал авчихаа шүү дугаас виз авч байгаа шүү тий а энд виз нь сунгуулсан байгаа хүүхдээ надаар хийлгээд эсвэл би имейлэр нь явуулж байгаа эсвэл шуудхан хаягаар нь явуулж байгаа магадгүй тэр принтлэх боломжгүй улсад бол шууд надаар шуудхан гараа авч байгаа Тэ а өөрсдөө принтертэй гэр орондоо тийм юм таавал шууд өөрсдөө принтлэхэд авчиж байгаа шүү дээ. Тийм. А буцааж олголт уу? Буцаан олголт бол олдохгүй шүү дээ. Тэгтээ өргөдөл өгдөг юм даатгалын газар чинь 20% илүү өгдөг шүү дээ. Аюу ашиггүй. Тийм 20% илүү өгөхгүй шүү. Тийм. Шалтгаан надаа бичээд болвол өргөдөл өгч болно. Тийм. За баярлалаа их чинь. 3 хүүхэд зэрэг татаж болох юм. За энэ дээр би нэг зөвлөгөө өгч чинь.
3 хүүхэд зэрэг татгалцсан хариу зүгээр л автоматар гарна гэж бодож байна. За энд гурвал ингэ зэрэг авчирсан хүн байвал гараа өргөчтэй. Яагад гэвэл 1-р дэж аавын орлого шалгална, 2-р банкны үлдэгдэл, 3-р цалингийн сүүлийн 6 сарын орлого нөлөөлдөг гэж би хэлээд байгаа шүү дээ. Тийм учраас би танарт алтан зөвлөгөө өгье. Эхлээд 1 хүүхдээ, дараа нь 2-р хүүхдээ, дараа нь 3-р хүүхдээ тат. Эхлээд 2 хүүхдээ эхлээд дараа нь 1 хүүхдээ ав. За харин багаас нь ихэлж авсаргу, томоос нь ихэлж авсаргу гэдгээ сайн бодорой. Тий. Цуулж авсарсан хамгийн үр дүнтэй, хамгийн зөв арга байдгийн шүү. Зэрэг голцоо татгалцсан хариу авдаг шүү. Мэдээ нар маань 80% татгалцсан байдаг шүү. За ээж аав нэг 40-50 мянган орны цалинтай бол одоо дөрч гурвалангийн зүтгүүлээд үзье гэж бодсон тий. Тий. Тэгэхээр мэдээ 3 хүүхдээ цуулж аваарэ. Энэ хамгийн зөв шүү. За. Яа, даатгалаа төлөөд хүүхдүүдэд авчирсан маа. За, буцаа олголтын талаар бол одоо жишээлбэл ингэж байгаа шүү дээ. Манайхан ингэж асуугаад байгаа шүү дээ бас. Одоо жишээлбэл аюун үнэтэй даатгал хийлгэчлээ. Он гараад шинээр хууль батлагдаад ирэнгүүт буцаа олголт болгоо. Олдохгүй. Он гараад шинээр даатгалсан улсад тэр хууль үйлчлэх шүү. Тий. А, оны өмнө даатгалсан улсад бол оныхоо өмнөхийн даатгалын хуулиндаа захирагданаа л гэж ойлгоорой. Тэгэхэд бол ойлгох бах тий. За. 22 настай хүү эйжен травалтай болвол дагаж болох уу? А энийг өөрөөр харилцсан тий. Оюутан бол болно. Хэрэгтэй мэдээлэл хүргэх баярлалаа. За та хэдэн баярлаж байгаа бол яамаа та. Сайн шир хийгээд хамгийн гол нь эвчийнхээ YouTube каналыг сайн дэмжиж өгөөрэй гэж би та хэдээсээ хүсэж байгаа шүү тий. Би ч нэг Facebook дээр төрүүлж нү мэдээлэл өгчлээр миний YouTube хандлага аягүй багасчдаг юм байна. Угаасаа ойлгомжтой тий. Тий тэгээд тэр блогоо жоохон хөгжүүлэх тал дээр одоо би чихэд юу анхаарах уу гэдгээ бас их олон жил хийгээд одоо тэгээд хүмүүсийн зөвлөснөөр ганц чих нь Европыг жоохон хамруулж өгөөч ээ. Европт мэдээлэл өгдөг хүмүүс маш бага байна гэдгийг яриад байгаа. Тэгээд яг ганц хоёр мэддэг орон жишээд Словакийг бол баггүй би мэднэ гэж бодож байна тий. Тэгээд монголчууд байгаа олноор сурч байгаа газруудыг бол жоохон мэдээлэл төр. За Швед бол өөрсдөө мэдээлэл сайтай байгаа болов уу гэж бодож байна. А бусад одоо ганц хоёр монголчууд үнэхээр зөвлөгөө авч чадхгүй байгаа орчуулагчгүй газар дээр байх юм бол бас мэдээд. Гэхдээ би чинь өөрийнхөө нөгөө нэг хэлэн дээр л сурчлаад байна, суйрлаад байна л да. Орсуудгүй газар гэж хаач байдгүй учраас орсуудын мэдээлэл дээрээс л яг чинь мэдээллийн одоо тийм орнуудыг л авах байх л та. Тэрнээс биш одоо жишээл англиар сайн мэдхгүй, францаар сайн бүр мэдхгүй, италиар бүр мэдхгүй тийм улс тийм газруудын мэдээлэл бол чинь өгч чадахгүй шүү дээ. А тэр газар амьдарч байгаа орсуудын мэдээлэл бол асар их байдаг. Тэгэл яг бас яг над чиг ийм олон жил лайв хийж байгаа хүмүүс бол үнэхээр үн зөв мэдээлэл өгөөд идэх байхгүй. Тэдрээс л яг уу их татаж ярьж бол болох юм гэсэн бодол төрсөн л тоо. Тэ. Тэрийг бол тийм учраас их юм YouTube-аа сайн дэмжиж өгөөрэй гэд та хэдий хүсэж байгаа. Тэ. Сайн байна уу? Та хүүхдийн мөнгө нэмж байгаа талаар мэдээлэл өгч болох уу? За энэ тухайн мэдээлэл авчиж болъё. Сайн мэдээгүй юм аа гэж та нартай яриахаас эмээчэн буруу зүгээр ярьж бас болохгүй. А энэ дээр би ганцхан юм харин олж мэдсэн. Одоо 4 жил хүүхдээ харахаа болоод 3 жил болж байгаа юм байна л гэдэг нь мэдсэн шүү. За энэ дээр би бас нэг юм нэрээ ам халсан дээр дэлчээ. 4 жил одоо 3 жил болцоод ажил нь авахгүй аавал та нар үйлдвэрлэсээ шууд асуух хэрэгтэй. Одоо ажилдаа орох хэрэгтэй. Тэгвэл та нарыг одоо 4-р жил гэж байхгүй болж байгаа нөхцөлд ажиллаа авахгүй болохгүй ч улс одоо чамайг хүүхдийн мөнгөөр тийчих. Хүүхдээ асрах боломжгүй болж байгаа учраас чи заавал үйлдвэртэй ажиллах хэрэгтэй, эсвэл үйлдвэрээс халагдах хэрэгтэй. Ийм л хоёр вариант чамд үлдчихэж байгаа шүү. Тэ. Тэнийг сайн л авлаарай. Хүний нөөцөнтэй сайн уулзаарай. За юу. За, үйлдвэрээ сольж байгаа юм аа. Шинэ үйлдвэрт оронгуудаа хүүхдээ татаж болох уу? За, энэ дээр их чинь ямар зөвлөгөө өгөх үү гэхэлээр сүүлийн 6 сарын цалингийн тодорхойлолт хэрэгтэй гэж би танд хэлсэн. Хөдөлмөрийн гэрээ хэрэгтэй гэсэн тийм ээ. За тэгэхээр шинэ үйлдвэрийн гэрээ, хуучин үйлдвэртэй жишээл 3 жил ажил, 3 за 4 сар ажиллаад шинэ үйлдвэртэй 2 сар ажилласан бол 2 үйлдвэрийн гэрээ, 2 үйлдвэрийн цалингийн тодорхойлтыг авсаргаад явуулаарай. Болохгүй биш болно. Гэхдээ миний бодлоор ерөөсөөр нэг үйлдвэртэй доктор суралцалтаа 6 сар ажилласныхаа дараа хөөцөлгүй аюу амар шүү. Энэ тийм баахан 80 цаас явуулж ахаар тийм ээ. Тэгээ тэр нь илүү амар шүү. Яг нь яаралтай байгаа бол та хэд маань яг нь хоёр үйлдвэрийн ажлын гэрээг халагдах тайм дээр нь тухайн үйлдвэрээс авч ирсэн цалингийн дор. Манай энэ хүн манай ажилчин төдөн сар ажиллаад сар болгоноор бичлээ шүү.
4 сартын цалин 5 сартын цалин авчихсан үнэн болно гэсэн тодорхойлт юм хаваад тасраад тэгээ шинэ үлдвэрээсээ мөн цалингийн тодорхойлтоо авах хэрэгтэй юм шүү. Ойлгомжтой юм даа. Тэг тийггүй бол болохгүй шүү. Миний фен үзэгчлээ штэ шинэ тойлог. Фенийхээ тэмдэглэлээ хийснээр хойш харин хин надыг илүү их сонсож гээ гэдэг айгу мэдчих авдаг болоод байгаа шүү. Бас нэг юм фейсбુક дээр бас байдаг юм байна. За ингээд таад тэгээ бас бишгүй бооллаа гэж бодож байна тий. Тэгээ таад маань ажил үйлс заахан бүтэнчтэй байх болтгой гэж хэд өрөө өдөө тий. За тэгээд за өөр асуулт байхгүй л. За тэгээд асуулт байвал яг хөө тэгээд доош нь доор бичнэ үз. А надтай надгүй бас сайн мэддэг хүмүүс зөндөө байгаа коммент дээр бас мэдх юм аа. Давхар хариулаад ингээд явчих юм бол их чинь их баярлагдах шүү. Бас энийхээ цагийг хэмнээ тий. Миний мэдхгүй юм зөндөө байгаа тий. Манай мэддэг мундууд маань зөндөө байдаг учраас тэр хэд маань бас мэдх зүйл байвал цаг зав нь байдгийн бол бас давхар хариулаад явж байгаарай л гэж хэлмээр байна аа. Тий. За баяртай. Back show, back show. I'm just to see.